Одоо сүүлд ихэсэд оюу эрдэнэ бүгд айрам петард уусан төрийн зөвлөлийн ерөнхийлөгчид Лиг Кучантай мөн одоо албан ёсны уулзалт хийсэн. За үүний дүнд бол Монгол Хятад хоёр улсын засгийн газар хоорондын хамтарсан мэдэгдлийг гаргасан. Тэгэхээр энэ мэдэгдэлд ямар одоо асуудлуудыг тусгасан талаар одоо үзэгч та бүхэн танилцуулъя. Монгол Хятад хоёр улсын засгийн газар хоорондын хамтарсан мэдэгдэлд Монголын тал нэг хятад бодлогыг тууштай баримталж Тайван, Хонконг, Шинжан, Төвдтэй холбоотой асуудлаар Хятадын байр суурийг дэмждэгэ дахин нотлов. Хоёр орны иж бүрэн стратегийн түншлэлийн харилцааны агуулгыг баяжуулахар тохиролцлоо. Тал коронавирус цар тахлын эсрэг хэрэгжүүлж байгаа Монгол Хятадын хамтын ажиллагааг өндрөөр үнэлж, хүндрэл бэрхшээлийг хамтдаа даван туулж, харилцан дэмжлэг үзүүлэхээр санал нэгдсэн байна. Монгол улсын алсын араа 2050 урт хугацааны хөгжлийн бодлого, шин сэргэлтийн бодлого болон Хятадын дэлхийн нийтийн хөгжлийн санаачлал, бүс ба зам санаачлалын зорилтуудыг харилцан уялдуулахад хамтран ажиллана. Улмаар худалдаа, хөрөнгө оруулалт, санхүү, эрдэс баялаг, эрчим хүч харилцаа холбоо, дэд бүтцийн бүтээн байгуулалт, цахим эдийн засаг болон ногоон хөгжил зэрэг салбарын хамтын ажиллагааг үргэлжүүлэхээр тохиролцлоо. Коронавирус цар тахлаас урьдчилан сэргийлэх нөхцөлийг бүрдүүлсний үндсэндээр хоёр улсын хилийн бомбтуудын саадгүй нэвтрүүлэх ажиллагааг хангах, бомбтуудын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлнэ, мөн харилцан тохиролцсон төмөр замын бомбтуудын бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлж, олон төрөлт тээврийн гарц гарцыг бий болгож, хоёр улсын худалдаа эдийн засгийн бодит хамтын ажиллагааг дэмжихээ илэрхийллээ. Хоёр улсын засгийн газрын хамтарсан мэдээлэлд нүүрс зэрэг уулдуурхасад бүтээгдэхүүний худалдааг нэмэгдүүлэх, урт хугацааны тогтвортой хамтын ажиллагааг хөгжүүлэхийг дэмжинэ. Монгол улсын өмнөд бүс нутагт нар салхины эрчим хүч зэрэг сэргээгт эрчим хүчний төслийг хэрэгжүүлэх, хот байгуулалт, уулуурхай эрчим хүчний төсөлд оролцохыг Хятадын талаас дэмжих, эколог, хүрээлэн буй орчныг хамгаалах, цөлжилттэй тэмцэх зэрэг чиглэлд хамтын ажиллагааг үргэлжлүүлэхийг онцлон тусгажээ. Мөн талууд Монгол Хятад Орсын эдийн засгийн коридорын бүтээн байгуулалтыг Орсын талтай хамтран урагшлуулна, боловсрол, соёл, шинжлэх ухааны салбар дахь хамтын ажиллагааг үргэлжүүлж, энэ хүрээнд мэрэгжилтэн, судлаач, оюутны харилцан солилцоог явуулахар тохиролцлоо. Айлчлалын үрэнд хоёр улсын хил орчмын ой хэрийн төмөртэй тэмцэх талаар хамтран ажиллах тухай Монгол улсын засгийн газар, бүгд найрамд Хятад ард улсын засгийн газар хоорондын хилцээр эхог хүрээлэн буй орчны салбарт хамтран ажиллах тухай Монгол улсын байгаль орчин аялжуулчлалын яам, бүгд Хятад ард улсын эколог хүрээлэн буй орчны яам хоорондын харилцан ойлголцлын санджигт тус тус гарын үсэг зурлаа. Мөн Монгол улсын Гайлийн ерөнхий газар, Бүгд Найрамдах Хятад Ард Улсын Гайлийн ерөнхий газар хоорондын Монгол улсаас Бүгд Найрамдах Хятад Ард Улс руу сүүн бүтээгдэхүүн экспортлохын мал эмнэлэг 20 зэр ариун цэврийн протоколд гарын үсэг зурж, шивээ хүрэн сэхээ бичигт цүн хатавчмын төмөр замын хилийн шугам дайра өнгөрөх цэгийг харилцан тохиролцох тухай нот бичигчиг солилцсон байна.